Шүд өвдөөд идэж чадахгүй дээ. Өө, бүр том болчихож. Миний хүү, шүдээ угаагаарай. Өнөөдөр шүдний эмчид очиж үзүүлье шүү. Би шүдээ угаамааргүй байна. Шүдний эмч чинь аймаар ш. Сайн уу, найзууд аа? Өө, бүр том болчихож. Буцаж шүдэнд халдахаас өмнө сайн угаана даа. Шүдээ угаах. Шүднүүдээ сойзоор дээрээс доош чиглэлтэй тойрог маягаар угаана. Араа шүд дотроос нь доороос дээш чиглэлтэй угаана. Гаднаас нь доороос дээш чиглэлтэй угаана. Дээд шүд. Дээд шүднүүдээ дээрээс доош чиглэлтэй тойрог маягаар угаана. Хилээ угаах. Хилийг сойзоор зөөлөн үрж цэвэрлэнэ. Шүдээ угааж дуусмагцаа амаа усаар зайлж сойзоо усаар угаана. Миний хүү, шүдээ угаагаарай. Өнөөдөр шүдний эмчид очиж үзүүлье шүү. За ээжээ, би шүдээ угаачлаа. За, ингээд шүд нь хорхойгүй эрүүл боллоо. Хараарай. Хөөх, ямар гоё юм бэ? <laughs> Баярлалаа, эмчээ.